Hi guys, за би Грек улсаар аялсан 5 хоногийнхоо аяллаа влогийг та бүхэндээ хүргэж байна. Би яг одоо Австрийн Вин хотоос Грек улсын Афин хот руу нисэх гээд онгоцон суусан байна. Тэгээ ойролцоогоор 2 цаг нисээд Грекийн Афин хотод бусаа. За яг одоо та нарын харж байгаа дүрсэл Грекийн алдартай Акрополис гээд маш эртний түүхт алдарт цайз байгаа. Тэгээд Грек улс бол одоо та бүхэндээ ингээд Грек маш олон өв соёотой, маш олон бахархах зүйлтэй, бүр ингээд хэлж ярих, мүлжих юм маш ихтэй бас болохоор би та бүхэндээ бас айгүй гой мэдээллийн ингээд дүрснийхээ хажуугаар өгөнгөө гой баримтуудыг хүргэе. За тэгээ юуны төрөнд Грек улсынхаа нийслэл бол Афин хот, албан ёсны хэл нь л грек хэл. Хүн амын хувьд бол 11 сая гаруй хүн амтай. Тэгээ шашны хувьд бол грек хүмүүс христийн шашинтай. Тэгээ мөнгөн тэмдэгтийн хувьд яг Европын мөнгөн тэмдэгтэй адилхан евро хэрэгэлдэг. Тэгээд грек нь Европ, Аз, Африк гурвыг холбосон газар нутагт оршдог. Бүр эртний грек, Ром, Визант гүрнүүд тэр Османы эзэнт гүрнийг 400-ны туршид захиргаална, одоо өвийг нь залгамжуулж ирсэн гайхалтай эртний түүхт улс бол мөнөөс муу юм аа. За тэгээд Грек улс нь яг одоогоор хөгжингүй орны тоонд ордог. Мөн 1981 оноос Европын холбоонд дэлгэсэн анхны Олимпийн наадмыг эртний түүхт Афин хотноо зохион байгуулсан. За тэгээ үүнээс хойш ингээд 4 жилийн удаа дэлхийн зуны олимп үргэлжлэн явсан юм аа. Тэгээд Грек одоо хүмүүс одоо өөрсдийн тэр ингээд нэрний өдөр гэж нэрлэдэг штэ тий. Одоо яагаад Афин гэдэг нэр өгсөн? Тэгээд тэр нэрний өдрүүдийг бол Грек хүмүүсүүд маш их тохиолдуулж бүр өндөр хүрээгээр, өндөр зэрэгээр, өргөн цар хүрээгээр тэмдэглэдэг. Бүр зарим хүмүүс нь өөрсдийнхөө төрсөн өдрөөс ч илүү чухалчилж үзүүлж энэ нэрний өдрийг бол тэмдэглэдэг. Тэгээ яагаад Грек улс Афин гэж нэрлсэн бэ гэвэл Грекийн одоо тэр домогт гардаг мэрэгэн ухаан болон дайны бурхан Афиныгийн нэрнээс гаралтайгаар Грек улс өөрийнхөө хотод Афин гэдэг нэрийг өгсөн байт юм байна. Тэгээ Грек улс нь бол газар нутгийн хувьд 80%-ийг нь баг өндөр улсаас бүрддэг. Тэгээ тус улсын одоо тэр ер нь бол тойроо битүү далайн эргүүд байдаг. Тэгээ жуулчдыг маш ихээр татдаг. Би саяхан хэлсэн 11 сая хүн амтай гэдэг жилд одоо жуулчдын тоо нь 20 сая гаруй буюу хүн амаа бол 2 нугалсантай адил жуулчдыг яг энэ өөрийнхөө нийслэл Афин хотноо цуглуулж чаддаг. Тэгээд хэрв Грекийн Афин хот нэрсэн бол заавалжгүй энэ Афины Акрополисыг үзэх хэрэгтэй. Энэ Акрополис нь бол 156 метрийн өндөр хотын чулуун дээр тогтсон хэд хэдэн барилгаас бүрдсэн манай эртний өмнөх 467-оос 406 оны хооронд баригдсан барилгуудын тэр музей цайз байдаг. Тэгээ Грек улсад бол дэлхийн бусад орнуудаас илүү маш олон археологийн музейнууд байдаг. Хамгийн алдартай музей нь бол яг одоо та бүхний дүрсийг харж байгаа Акрополисын музей юм аа. Тэгээд нэг сонирхолтой зүйл хэлгээд Грек улс бол дэлхийн хамгийн нарлаг улсуудын нэг. Грек дунджаар бүр 365 өдрөөс 250 өдөр нь тэр чигтээ нартай өнгөрдөг. Бүр зарим арлууд нь 365 хоногоос 300 хоногийг нь битүү нарандаар өнгөрөөдөг. Ер нь бол нарны их ор юм аа. Тэгээд ер нь бол Грек хүн амыг бол нийт 98% нь бол яг Грек хүмүүс өөрсдөө бүрдүүлдэг. Тэгээ үлдсэн хүмүүс нь бол одоо энэ Албани, Армен, Болгар улсуудын иргэд бол бас сууршин амьдардаг юм билээ. Тэгээ Грек улсын 18 газар бүр 18 газар ЮНЕСКОгийн дэлхийн өвд бол багтсан байдаг. Энд нь бол яг л энэ одоо энэ Афины Акрополис, дундад зууны Роуз хот,
зэрэг одоо энэ соёлын шалгуурт үндэслэн ЮНЕСКОгийн дэлхийн хөгжил өөрсдийн газрынх нь 18 нь бол бүртгэгдсэн байдаг. Тэгээ Грек улс бас нэг алдартай нэг зүйл нь бол чидүүн жимс үйлдвэрлэлээр дэлхийд 3-т ордог. Жил бүр 2.2 сая тонн чидүүн жимсийг үйлдвэрлэдэг. Чидүүн жимс нь бол манайхаар бол одоо нэг оливер нэрлэдэг байгаа шүү дээ. Пиццан дээр тавьдаг. За тэгээд энэ бол ерөөсөө бас чидүүн жимсний их орон. Бүр ингээл бараа, савн, үнэртэй уус, гой сайхны хэрэглэл идэж явах бүх юм зүгээр яг бүгд олив шингэсэн. Үнэхээр гайхалтай. Грекийн одоо эртний домогт гардаг одоо бурхад олимп уулнаас гаралтай гэж үздэг. Тэгээ Грекийн засгийн газар уулыг одоо 1938 онд тархан цаазтай газар болгосон. Тэгээд Грек нь өөрөө бас грек хэл бол Европт үед өнөөдрийг хүртэл хэрэглэгдэж буй хамгийн эртний хэлнүүдийн нэг. Тус хэл нь бол манай эртний өмнөх 1450 онд үүссэн. Өнөөдрийн байдлаар одоо Албани, Кипр, Грек улсад амьдардаг 13 сая гаруй хүн уг хэлийг ашиглаж грек хэлээр ярьдаг. Улсын төрийн далбааны хувьд хэм бол хөх болон цагаан өнгөнүүдээс бүрддэг. Хөх өнгөн далай болон тэнгэрийг, цагаан өнгөн далайн давлгаа болон өвлийг бэлэгддэг. Тэгээ эдгээр өнгөнүүд нь грек улсын яг үндэсний өнгө гэж үзэгддэг юм билэ. Тэгээ грекчүүд нь ер нь би сая хэлсэнтэй ингээл нарны доор өнгөрдөг гэл. Тэгээ грекчүүд бол угаасаа маш аз жаргалтай ард түмэн билэ. Тэгээ тус улсууд бол бүр Европын холбооны бусад орнуудтай харьцуулах юм бол хамгийн цөөн амиа хорлолтой тохиол бүртгэгдсэн улс байт юм билэ. Тийм учраас ер нь бол бас энэ нар марны энергийн гоё өнгөлөг нартай гэгэттэй орчинд амьдардаг болохоор хүмүүс нийлүү аз жаргалтай сэтгэл зүйд нэг гоё нөлөөлт юм шиг үлээ. Ер нь их аз жаргалтай гоё хотой лээ. Грек улсууд бол 100 гаруй одоо археологийн музей одоо дэлхийд ирэх одоо хамгийн их байдаг. Бүр тэр Европ ТV-ийн хамгийн их эрэлхийтэй ажтын нэг болох Спартачууд 100 Спартачууд гэдэг нь кинод ч тэгээ 300 Спартачууд гэдэг. Тэгээд Спартачууд Грек улсад бол амьдардаг байсан. Мөн бас Европын холбооны усан худалдааны флотын одоо 70 гаруй хувийг нь Грек улстай холбоотой байдаг. Тус улсад одоо хөлөг онгоц эзэмшигчдийн 70% нь Грек улсын иргэд байх ёстой гэж бас хуулиндаа заасан байдаг юм билээ. Мөн томоохон ачааны хөлөг онгоцнуудаар ажилладаг хүмүүсийг чагсаалтын засгийн газрын зүгээс албаар бол гаргаж өгөөд ажиллаулдаг юм билээ. За мөн Османы эзэнт гүрний эзэмшилд одоо олон удаан жил орсон грекчүүд одоогийн Туркуудтэй 1990-ад оны сүүл үе хүртэл одоо маш таарамж муутай байсан. Гэвч одоо цагт уг нөхцөл байдал нь бол өөрчлөгдсөн. Тиймээс одоо Грек улсад амьдардаг гадаад иргэдийн ихэнх хэсгийг нь турк хүмүүс бүрдүүлдэг юм билээ. Турк хүмүүсээс айгүй их байсан. Хоолнос амир турк холтой амир төстэй санагдсан. Тэгээ Грек улс нь бол 15 олон улсын нисэх онгоцны буудал байдаг. Энэ нь болохоор дэлхийн ихэнх улсуудын нисэх онгоцны буудлуудын тооноос маш их 15 олон улсын нисэх буудлын гэдэг. Тэгээ Грек улс бол тэгээ ерөнхийдөө зүгээр аялал жуулчлалын салбар маш өндөр хөгжсөн, маш гоё олон үзэсгэлэнтэй тийм улс байлаа. За одоо тэгээ Грек улсад Афин хотод очисон бол цаашаага заавалгүй арлал руу явах хэрэгтэй. За ингээд би одоо онгоцон суугаад Грек улсын Афин хотоос Санторинагийн онгоцны бодол дээр хурж ирсэн байна. За Санторина бол үнэхээр бүр мөрөөдлийн арал. Ер нь бол ойролцоогоор нэг 50 минутсэд очиж тийм байлээ. За одоо би та бүхэндээ Санторинигийн тухай энэ арлын тухай ярьж өгье. Заяа. Энэ арал нь болохоор 3.5 мянган гаруй жилийн өмнө бий болсон эртний соёл иргэншлийн олон мянган жилийн турш хадгалагдаж үлдсэн
уул мөрийг өднөө хүртэл хадгалж ирсээр байгаа гайхалтай үзэсгэлэнтэй үлгэрийн мэд арлуудынх нь нэг юм аа. За тэгээд эрдэмтдийн ер нь бол үзэж байгаагаар Санторини бол Атлантидын алдагдсан нэг хэсэг гэж ер нь бол үздэг юм билээ. Тэгээд Грекийн арал нь бол одоо Грекийн энэ Санторини алдартай Грекийн амралтын газар буюу Оя гэдэг газараас үүссэн юм билээ. За юу гэсэн би энэ Пира гэдэг нийслэлийн тухай цаашид ярьж өгье. За Пира нь бол 18 дугаар зууны 2 дугаар хагаст байгуулагдсан суурин газарт одоо энэ нэг аимшигтай газар хөдлөлт удаа тохиолдож байгаад дэлхийн хөрснөөс баг бүрэн арчигдсан. Тэгээд Пира нь болохоор энэ бол хатан дээр их дэнждэр байрладаг нэг тийм одоо ийм амралтын газар ч юм уу, ер нь бол зүгээр нэг юм арал болон хувирсан. Тэг өнөөдөр энд маш олон зочид буудал, бар, ресторан бүр ингэ зүгээр байхгүй юм гэж аахгүй бүгд баригдсан. Тэгээд тус хот нь бол одоо далайн түвшнээс тус хот нь бол ер нь бол тэр хотын түвшнөөсөө 270 метрээс одоо доош орших Скала Пера бомбтой. Тэр бомбтосоо хот руугаа одоо шатаар гарах боломжтой байдаг. Тэр шат нь 580 ширхэг шаттай байдаг гэсэн дамжлагтай. Тэгэхээр ер нь бол жоохон маш төвөгтэй. Тэгээ Пира бол ягуун хүний зам, одоо тэр амралтын газар, чулуун гудамж одоо үнэхээр гой сэтгэл төрүүлдэг. Одоо энэ чулуун гудамж ингээ шүн болохоор бүр ингээ гэлэлзаал. Тэгэл ингээ гудамжууд нь бүр маш нарийнхан. Тэр болгоно тэр ингээд нарийнхан гудамж болгондоо ингээ хажууд нэг үгүй ингээд баар үйлчлэгээ зингээ худалдааны гудамж бий болгоцсон байсан. Тэгээд яг одоо ингээд Пирагаас цаашаага ингээд яваад Оя нь болохоор ер нь бол энэ Санторинигийн хамгийн алдартай хотуудынх нэг. Яг одоо энэ цагаан барилга, энэ далай дээр хажууд энэ ресторанууд, ерөөсөө энэ цэнхэр дээртэй цагаан энэ барилгуудыг нь бол Оя гэдэг хотын нь бол хилээд байгаа юм. Тэгээд одоо тэр энэ Ояд нь болохоор ерөөсөө наран шарлагын бие шараа суугаад бүр ингээ яг гоё ингээд тэгж хөвтөх газар бол байхгүй. Ерөөсөө яг хүмүүс яг гэж чдгөө гэхээр оройн хоол идээд хамгийн гол нар жаргахыг үзэх. Нар жаргах бол үнэхээр гайхалтай харагддаг. Тэгээд яг зүгээр худалдааны гудамжаар нь яваад тийм үсгэж яг Оягаар нь бол очдог. Барилгуудыг нь бол галт уулын чулуугаар барьсан.
ямар ч автомашингүй аж үйлдвэрийн үйлдвэрүүд бүр ерөөсөө байхгүй. Тийм болохоор агаар нь бүр маш сэлмэг, маш тунгалаг, далайн ус нь маш гоё цэнхэр, ямар ч бохирдол байхгүй. Тэгээд далайн угаасаа хажуудаага болохоор маш гоё чиглэг, сэрүүн, зүгээр л ямар ч тийм байгаль, яг л цэвэр байгалаараа байгаа хотчсон газар. Тийм болохоор хүн болгон арлын хувьд Санторина энэ арлыг бол илүүд үздэг. Өнгө үзмжийн хувьд яг л үлгэрт байгаа юм шиг байдаг арал юм билээ. Та зүгээр л очиод үзэх хэрэгтэй. Ялангуяа тэр нар жарахыг нь харах хэрэгтэй. Тэр нарийн гудамжаар нь ингээд явах хэрэгтэй. Тэр энэ буудал болгон дээр ингээд бассейн байдаг. Одоо ер нь бол буудлууд нь бол хамгийн багадаа энэ далайн иргэдийн ойрхон яг энэ төв дотор бол ерөөсөө өдрийн 250 еврогоос эхэлдэг юм билээ. Тэгээд энэ ингээл яг би сая түрүүн хэлсэн шүү дээ. Тэр нар жарахыг хүмүүс үздэг. Тэгтээ сэлээд яг амраад ингээ биеэ шарах газар байхгүй. Хүмүүс нь яг ингээд буудал дотроо ингээ гоо дээврийнхээ хажууд ингээ гадаа мадаа хоол муул идээд тэгээд энэ байдаг учраас яг буудал дотор болгондоо хажууд юм бассейнтэй байдаг. Тийм тэр бассейн дээр айгу хөөрхөн айгу гоё. Тэгээд энэ Санторина бол энэ илжгээрээ алдартай юм билээ. Тэгээд энэ илжгээрээ ингээд тэр олон энэ шатуудаараа дамжаад хүмүүс суулгаад тэгээд явуулдаг. Мөн дээрээс нөгөө нэг юм агаарын сэнс идэж тий, дугуй агаарын сэнсээр алдартай. Тэгээд яг одоо тийм зүгээр л гол нь энэ үзэмжлэл байгаа юм л да. Тэг үнэхээр гайхалтай. Тийм болохоор яг хэрэв грек орсон бол заавалжгүй Афин ороод Афинаас Санторина бол орох хэрэгтэй. Үнэхээр гайхалтай. Би өмнө ингээд аялаад маш олон газар дээр аялж байхад надад Испани арлууд Ибиза бол үнэхээр гой санагдчихсэн. Одоо бол бүр би зөв шууд Санторина гэж хэлнэ. Тийм Грекэд очсондоо үнэхээр аж аргалтай байна. Тэгээд үнийн хувьд, нислэгийн хувьд яг хаа газараас ер нь бол би яг улирал нь бол яг одоо маш их хүмүүсийг одоо жуулчдаа одоо ингээ авдаг улирал нь 6-аас 7-8 сар гэдэг. Би бүр сая 5 сарын ингээд энэ 10-20 эднэр явсан. Энэ бол хүн тийм их байгаагүй, гайгүй байсан. Гэхдээ би бичлэгээ бүр ингээд маш их тасаад 7-8 цаг, 9 цаг маг гээд гой хөнгөө хатна гой та нартай үзүүлээгээд бичлэгээ хийсэн. Ер нь бол тэгээ хүмүүс нь 11 гээд гарч ирээл бүр хүн алхах зайгүй амар их хүн болоод тэгээд амар их байсан. Тийм болохоор айгуугаа бичлэг хийж байгаа гэдэг утгаараа хөнгөө байгаа дээр нь эрт босоо та нартай яг хотын үзмжийг үзүүлэх гээд тэгээ гой бичлэгээ алхангаа хийсэн байгаа. Би гэхдээ ингээд амар гой олон төснүүд авсан. Гэхдээ зарим нь одоо устцсан бах юм утсан дээрээс. За тэгээд жижигсэн ингээд одоо шөнийн Санторина харагдчихээн. Бүр ингээд битүү гэрэл за. Энийг тэр бүр ингээд холоос бүр тэр шигт наral бүр үнэхээр гоё нах. Угаасаа хүмүүс тэр доор нь улаан хад гэж нэрлэгддэг. Ингээд парти зэдэг нар жарахыг хардаг. Тэр нэг сансад нэг тийм ингээд нэг юм үйлчлэгийн газар байсан. Тэгээд би бол зам авин дээр нь бол суугаагүй л дээ. Тэгтээ тэр заваар ингээ хүмүүс шүн амир суугаад тэгээд энэ яг энэ битүү гэрэл болсон энэ хэсгийг хардгийм билээ. Тэгээд яг уу би бол зам дээр нь суугаагүй болохоор ингээл явсан. Одоо тэр ингээд ийм цэнхэр юмнууд харагдаад байгаа. Эднэр чинь ингээ бүгд энэ буудлынх нь яг өрөөнийх нь хажууд идэг бассейнууд. Тэгэл хүмүүс ингээ шүн болол бассейндээ ороод энэ гадаа нь ингээл бассейн дотор суугаал, далай хараал, тэгэл идэж угаал тэгдэм билээ. Тэгэл үнэхээр гоё. Тэгээд ер нь бол үнэхээр гоё. Тийм учраас Грек бол заавалжгүй очих хэвээр улсуудын нэг юм байлээ шүү. Тэгээд Грек дундаа хэрэг арлыг хүсэж байвал Санторина бол заавалжгүй очих хэвээр арлуудын нэг. Тэгээд ингээд миний аж аргалтай
грекээр аялсан 5 хоног маань ингээд өнгөрсөн. Тэгээд ер нь бол бичгээсээ илүү бичигдээгүй маш олон гоё дурсамжийг цэвэрнүүдээрээ харсан, хүмүүстэй танилцсан, биеэрээ мэдрээд агуу гоё ингээд хотын хоногууд түнжээр халахад амьсгалаа. Тэр яг мэдрэмж бол юм бичлэгнээс илүү мэдээж гоё байсан. Тийм. Тэгээд миний грекээр өнгөрүүлсэн влогтой хамтдасан та нартай баярлалаа. Тэгээд удахгүй айгүй гоё газруудаар дахиад аялах юм бол дахиад айгүй гоё аяллахаа видеонуудыг хийх болно. Тэгээд та бүхэн залуу насны дээрээ аялахыг үргэлж илүүд үзэж байгаарай. Тэгээд миний влогтой хамт байсан баярлалаа.